Сайн үзэгчдээ ажлын өдөр ялхан цагт эхлэхэд бэлэн болсон байна. Манай өнөөдрийн зочноор Тайчуны боловсролын их сургуулийн ерөнхийлөгч Roger Wang. За мөн good morning. Taipei-гийн амгаах ухааны их сургуулийн захирал Shu Wei-chen. Good morning. Good morning. Тэгэхээр глобал удирдагч дээд сургуулийн англи хэлний багш одон чимэг нар өргөд ирсэн байгаа. Өглөөний мэндийг төвшүүлээ сайхан амарцгаасан нөө. NTV телевиз тавтай морил. Welcome to the NTV live program. За тэгэхээр бид өнөөдөр Тайваны боловсролын их сургуулийн талаар, за мөн боловсролын талаар ярилцсан. Тэгэхээр Тайваны боловсролын их сургууль Монголд байгуулагдаад өдгөө глобал удирдагч цаантай хамтраад маш олон жилийн өөрийг үзчихсэн байгаа. Тэгэхээр энэ удаад бас үзэсгэлэн зохион байгуулахаар болсон юм байна лээ. Үүнтэй холбогдуулж та бүхнийг бид студидтэй урьж оролцуулж байгаа. Үзэсгэлэнгийн талаар бид эхлээд ярилцж эхлэе. So thank you for just coming for our studio and giving us more information about the Taiwanese education, the university systems, the environment, and what about the educational fair is 2015. Please tell us the more information about the Taiwanese education, the university systems. Yeah, our great pleasure. I'm president of the National Taichung University of Education. It's my first time to be here. I'm very pleased to be here. My university, actually, we have a long history, more than 100 years. And Taichung боловсролын их сургуулийн ерөнхийлөгч ноён Roger Wang Монголд бол одоо анх удаа ирсэн байгаа их таатай байна. Тэгээд одоо их сургуулийн хувьд бол боловсролын их сургуулиудын хувьд их олон жилийн түүхтэй сургууль байж байгаа. Тэгээд ирсэндээ их таатай байна. And we also have a long tradition, excellent tradition of teacher education. Тэгээд нөгөө боловсролын их сургууль гэсэн утгаараа бол багш нарын одоо багш нар бэлтгэдэг одоо тийм ариу их туршлагатай түүхтэй сургууль байж байгаа. 20 years ago, all the students actually been trained to be a teacher. 20 жилийн өмнө бол оюутнууд бол одоо багш болох гэж бэлтгэгддэг байсан. But because the government changed the policy, so now actually half of our students been trained to be a teacher. Тэгэхээр нөгөө нэг сүүлийн жилүүдэд боловсролын нөгөө бодлого өргөжүүлэлтэй шинжилэлтэй холбогдуулан одоо оюутнуудын дийлэнх оюутнуудын 50% нь гэх юм уу тийм хагас нь бол яг багшийн чиглэлээр суралцдаг оюутнууд байгаа боловсролын сургууль учраас. And the others are trained to be policy makers, school principals, and also engineer and businessman. Тэгээд боловсролын их сургууль гэсэн боловч бас нөгөө бизнесийн чиглэлээр бас оюутан бэлтгэдэг, сургуулийн захиргааны ажилтан ч юм уу сургуулийн одоо сурганы чиглэлээр хүмүүсийг бас одоо боловсон хүчин бэлтгэдэг байгаа. Тайчуны боловсролын их сургуульд Монголоос оюутан бас элсэн суралцж байгаа болов Монгол оюутнууд суралцдаг бол яг ямар байдаг вэ? Бас тулж харьцаж ирсэн болов? Okay, so just what about the Mongolian students? They are studying in Taichung University. Yeah, every year we have a number of students from your country, and they've been taken care very well in my university. So for the new students, if they choose our university to study, I think they would not be alone. Yeah, because they have some student friends actually from your country. Яг жил бүр бол Монголоос бол тодорхой хэмжээний оюутнууд бол элсдэг. Тэгээд оюутнуудын хувьд бол бас нөгөө найз нөхөд хүрээлэлээ хэлээд ингээд их сургуулийн орчин нөхцөлд асаад ингээд суралцах байдал тийм их байдаг. Тэгэхээр Taipei-гийн амгаах ухааны их сургуулийн тухайд яриул хэдэн жилийн түүхтэй сургууль агуул Монгол охтуудын хувьд жоохон бахта эмч болно гэж мөрөөддөг шүү дээ. За магадгүй бас эмчээр суралцж байгаа оюутнууд манаас гадаадд суралцахыг гадаадд ихтэй сургуульд суралцж боловсрол эзэмшихийг бас илүү их хүсч мөрөөдөж байгаа болов. Okay, so please tell us the more information about the Taipei Medical University, and most of the girls when they are very kid they used to dream about to be a doctor, so especially studying in abroad. So please tell us more information. Okay, Taipei Medical University, we have 54 years old. It's a very long history school, and we are located in Taipei 101. It's the highest building in Taiwan and also in South Asia. За тэгэхээр Тайпейгийн ангаах ухааны их сургууль бол ерөнхийдөө нөгөө Тайпей гэдэг нь Тайваны нийслэл хот байж байгаа. Нийслэл хоттой байралтай Taipei 101 гэдэг 101 гэсэн
төгсгтэй тий байрладаг ийм сургууль байж байгаа 52 жилийн түүхтэй. Хагас 100-ны түүхтэй. 10 туршлагатай одоо ийм сургууль байж байгаа. And we have 3 hospitals. It's totally 3,000 bed. It's the largest healthcare center in Taipei. Тэгэхээр нөө анагаах ухааны их сургууль учраас 3 том эмнэлэгтэй. Тэгээд 3 том эмнэлэг маань ерөнхийдөө 3,000-ад ортой юм томоохон эмнэлгүүдтэй бол юм үйл ажиллагаа хамтарч байна. Тэгэхээр 3 том эмнэлэг дээрээ дадлаг туршлага хийгээд дадлагчих боломжтой гэсэн үг үү? What about the students are just studying in Taipei Medical University? Is it possible to having a practice and internship in the hospitals? They cannot do really practice if they do have a Taiwanese medical doctor license, but they can like do clubship, like to observe what the doctor do. And yeah. За тэгэхээр яг нэг эмч мэрэгжлийн хувьд ч бас нэг тусгай лицензтэй байх хэрэгтэй, гэрчлэгээтэй байх хэрэгтэй гэдэг утгаараа бол яг үйл ажиллагаа тэнд хийхгүй ч гэсэн яг дадлагдагч байдлаар тий ажиглах байдлаар бол ингээд туршилтал дадлага хийдэг байгаа. Ингээд онол хэдий чухал ч гэсэн практик бас илүү чухал тий. Хүн бас нүдэрээ юм хараад тагаар маш их ойр илүү бас дадлагжих, туршлагажих боломжтой байдаг шүү дээ. Тэгэхээр монголчуудаас мэдээж хэрэг 51 зорилж суралцах оюутнуудын тоол жилээс жил нэмэгдэж байгаа. Тэгэхээр глобал удирдагч сангийн хувьд яг монголчуудыг, Монголын залуучуудыг одоо энэ салбар руу хөтлөж байгаа, боловсролын салбар руу хөтлөж байгаа нэг том байгууллага. Танай байгууллагын хувьд Тайвань руу одоо ингээд суралцах боломжийг үе талгыг хизээ яг нээсэн бол яг энэ байгууллагатай хамтарч ажиллахад бас та бүхэнд ямар байдаг бол? За тэгэхээр глобал удирдагчдын сургуулийн хувьд бол яг 50-ны боловсролын төвтэй. Тэгэхээр манай төвийн хүрээнд бол одоо жил бүр одоо маш олон оюутан 50 улсыг зорьдог суралцахаар. Тэгэхээр одоо яагаад сүүлийн жилүүдэд одоо 50 руу оюутнууд ингээд сурах боломжтой болж байгаа тий. Яагаад одоо Америкийн өртөг одоо харьцангуй арай өндөр тий. 50 руу глобал удирдагч сан чинь айл бүр нэг хүүхдийг Америкт гэсэн ураатай байсан шүү дээ тий. Тэгэхээр яг глобал удирдагчдын сургуулийн хүрээнд бол 50-ны боловсрол гэдэг маань бас дэлхийд нэлээд дээгүүр орж ин тэнд маш том инженеруудын одоо боловсролын төвшин бол одоо багш нар нь дандаа баруун төгссөн байна. Тэгээд тэр утгаараа бол Тайвань бид нар маш сайн боловсролыг дэлхийн хэмжээний боловсролыг бол ерөнхийдөө эзэмших боломжтой болсон. Тэр утгаараа глобал удирдагчдын сургуулийн дэргэдэх Тайваны боловсролын төв маань одоо эдгээр их сургуулиудтай хамтын ажиллагаа яваад бас нэлээд олон жилийн өрийг үтсэн байна. Тэгээд оюутнуудын хувьд бол ерөнхийдөө хөвчлэн 2 дээр нэмэх нь 2 гэсэн хөтөлбөрөөр их суралцдаг. Тэр маань юу вэ гэхлээр эхнийхээ 2 жилийг монгол хэл дээр одоо ерөнхий нөгөө мэргэжлийн чигийг аваад те суралцсангаа сүүлийнхээ 2 жилийг одоо Тайваны манай гэрээтэй сургуулиуд дээр очиж ингээд суралцах боломжтой байдаг. Тэгэхээр 2 дээр нэмэх нь 2 гэсэн хөтөлбөр маань бол глобал удирдагчдын сургуулийн хувьд бол маш тийм одоо оюутнууд их хамрагддаг хөтөлбөр байж байгаа. Тэгээд 50-ны боловсролын төвийн хүрээнд бол бид нар жил бүр одоо энэ 50-ны боловсролын үзэсгэлэн зохион байгуулдаг. Энэ жил 7 дахь жилдээ зохион байгуулж байна. Бас 7 жил гэдэг бол бас нэлээд урт хугацаа. Тэгэхээр 50-ны боловсролын одоо энэ салбарт те боловсролын салбар та бүхэн маань хамтарч ажиллаж байгаа нь бол бид бүхний хувьд бол том боломжийг олгож байгаа гэсэн үг. 50 улс бол өөрөө газрын баялаггүй орон. Тэгээд боловсролыг их дэмждэг. Тэгэхээр энэ надад маш их таалагдсан. Тэгэхээр тэр чирэг яг энэ салбар руу тэр дундаа Тайвань руу та бүхний одоо энэ боловсролын салбар руу ингэж хийж байгаа хөрөнгө оруулалт бол маш том хөрөнгө оруулалт. Тэгэхдээ маргаашийн одоо үзэсгэлэнгийн талаар бид ярилцсан тийм. Маргаашийн үзэсгэлэн болыг хаана болох вэ? Энэ үзэсгэлэнд одоо ямар сургуулиуд бас ирсэн байгаа бол энэ талаас мэдээлэхгүй юу? So what about the educational fair? It is in 5th and 6th of September. Where is it take place, and what about other universities? I think in Taiwan, all the universities actually follow the very similar calendar. Yeah, actually now we are on a summer holiday, so the next semester will be get started at September. Yeah. It's a summer holiday, right? Yeah, now it's a summer holiday. Яг одоогоор бол нөгөө 50-ны их сургуулиудын хувьд бол нөгөө нэг зуны амралт нь болж таарж байгаа. Тэгээд тэр утгаараа бол бас энэ хугацаанд Монголынхаа оюутнуудад зориулсан боловсролын үзэсгэлэнгээ зохион байгуулах гээд ирсэн байгаа. Тэнд бол ерөнхийдөө 50-ны улсын болоод хувийн гэсэн маш олон их стэйж сургуулиуд ирсэн байгаа учраас бол тэнд очиж бас дэлгэрэнгүй олон мэдээлэл авах боломжтой. Тэгээд яг хичээлийн семестрийн хувьд бол the next semester is next
when it starts? February 1st. 2 сараас эхэлдэг. Ерөнхийдөө дараагийн хичээлийн семестр нь. Өдөрт хэрэг амарч байгаа амралтын удирдлага гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр мэдээч хэрэг энэ суралцгаа арт яа 10 жилийн боловсрол эзэмч гэсэн ерөнхий боловсрлоо төгсчихсэн хүүхэд байлаа гэж бодъё л да сурагч. Тэгэхээр танаа төвөөр дамжуулаад хэлний сургалтанд хамрагдаад Тайвань руу явдаг уу эсвэл шууд очиод тэмцээнээ суралцдаг юм болов уу? What about the high school students when they studied in a high school, finished the high school? Do they have any opportunity to studying in just a bachelor's degree in Taiwan? Our school provide not only medical program but the dentist, the pharmacy, nutrition, public health, medical laboratory, and all the bachelor program are taught in Chinese. So if we would really want to recruit more outstanding Mongolian high school students to come to study our school, but they need to have a very good command of Chinese Mandarin. Яг ерөнхийдөө 10 жил төгссөн ч гэсэн хүүхдүүд бас хятад хэлийг багасаа сурсан хүүхдүүд байдаг тийм. Тэр оюутнуудын хувьд бол бас илүү олон боломж байдаг. Яг нөгөө сургалтаа хятад хэл дээр аваад ингээд явах бол бүрэн боломжтой. Тэгээд нөгөө анагаахын чиглэлээр одоо тэр чинь дотор олон салбарт аваа тийм. Тухайн мэргэжлүүдийг сонгон суралцах боломжтой. Ер нь бол хос хэлтэй төгсөх боломжтой гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг манай ихэнх оюутнуудын хувьд бол энд сурж явах хугацаанд бас манайх нөгөө гадаад хэлний сургалтын төвтэй учраас foundation анги буюу хэлний бэлтгэлийнхаа ангид англи хэлийг бас эрчимтэй сайн нэг жилийн хугацаанд өөрөө үзчихээд хэлний бэлтгэлээ хийж байгаа 50-нд очиж суралцах боломжтой байдаг. Тэгэхээр ерөнхийдөө энд англи хэлээ сураад тэнд бас хичээл нь англи хэл дээр явж байгаа. Тэгээд бас давхар Mandarin Chinese хэлээ суралцах боломжтой. For my university, actually we have a center for Chinese language learning. So the centers provided the Chinese learning program for our international students. За Тайчуны боловсролын их сургуулийн хувьд бол нөгөө суралцж байгаа оюутнуудаа нэг сайхан боломж олгодог нь хятад хэлийг бас тэнд суралцах боломж олгодог байгаа. Тэгэхээр оюутнууд бас тэнд сурж байхдаа хятад хэлний сургалтанд Mandarin Chinese те хятад хэлийг суралцах боломжтой. Free of charge. Тийм үнэгүй одоо ерөнхийдөө нөгөө сургалтанд нь багтсан байдаг. So all the classes in English. They can learn Chinese. The teachers actually they teach the students in English. Тэгэхээр нөгөө багш нарын хувьд бол дандаа баруун төгссөн эрдмийн зэрэг хамгаалсан доктор, профессор багш нартай учраас ерөнхийдөө сургалтууд бол дандаа олон улсын сургууль гэдгээр юу англи хэл дээр явж байгаа. Yeah, for our school, the graduate program are all taught in English. So if the Mongolian students have very good command of English, they can do the first study in our school for the master and PhD program. We also offer very good scholarship. Тэгээд яг сургуулиудын маань хувьд болохоор маш тийм гоё Монгол оюутнуудад зориулсан их гоё тийм тэтгэлгийг олгож байгаа. Тэгээд тухайн үед өөрөө нөгөө what about the scholarship? Want to recruit very outstanding Mongolian student. This year we add A+ scholarship, including tuition. So and all the living expense like around $16,000 US per year. Per year is a kind of scholarship. Kind of scholarship. Тэгээд ерөнхийдөө яг тэтгэлгийн хувьд гэх юм бол жилийн 16,000 $16,000. $16,000 одоо US долларын тэтгэлэг олгож ийн гэсэн үг. Энэ маань тэгэхээр Монгол оюутнуудын хувьд бол одоо бас нөгөө сургууль үнэгүй сурчих нь шүү дээ тий. Эхний жилдээ бол ерөнхийдөө нөгөө төлбөр нь үнэгүй тэгээ дотор байр үнэгүй гэдэг утгаар ингээд сурчиж болоод байгаа. Тэгээ нэг 2 дугаар курсээс болохоор нөгөө тухайн оюутны голж те үнэлгээ хэр амжилттай сурсан зэрэгээс хамаарат тэтгэлгийн хэмжээ олгогддог байгаа. Магадгүй тухайн оюутан те бүр онц дүнтэй төгсөөд хамгийн хэмжээний дээд оноог аваад суралцчихлаа гэж бодоход дараа жилд нь хичнээн урамшуул авт юм бол те төлбөрөө. If the student started in the first year very successfully, what about the next year's scholarship? Yeah, we want to benefit. Yeah, we want to maintain the quota. So if like maintain the certain grade and they have a very good essay paper, I think there's no problem. They will keep. Yeah. Яг сайн суралцаад ингээд амжилттай суралцсан бол бас ингээд тэтгэлгээ хадгалаад цаашаа өргөжлүүлэн сурах боломжтой байдаг. Тэгэхээр тухайн үед нь төгсөн гоолж тэгээд сурлагын дүн энтрээс хамаарат.
Yeah, for my university, the international students, the first year, free of charge, and also free accommodation, and the whole year, each student can get about $2,400. The second year, if their performance quite well, yeah, they can continue to get the scholarship. За тэгэхээр Тайчуны боловсролын их сургуулийн үед бол бас их гоё боломж олгож байна Монгол оюутнуудад. Эхний жилдээ суралцахад бол бас ингээд үнэгүй, сургалтын төлбөр үнэгүй, байр нь үнэгүй байж байгаа. Тэгээд жилээр нь бодоод үзэх юм бол ингээд $2,400 одоо тэтгэлгийг ингээд олгож ийн гэсэн. Тэгээд тухайн оюутан бас л нөгөө амжилттай сайн сурах юм бол эх жилээс бас тэтгэлгээ өргөжлүүлээ авах боломжтой байна. За тэгэхээр ер нь нэг өдрийн хичээлийн програм яг яаж явагддаг юм бол тэгээд суралцахаас гадна бас өөрийгөө хөгжүүлэх ямар боломжууд байдаг вэ? So the students are just studying at the university. What are the just the free time activities when they are staying in a campus? In my because the location of our university is in Taichung. Taichung is also a city. So for the students, it's very convenient for them. They can go to somewhere around the city, and also we have a greater of the variety of the activity. You know, a lot happens inside the campus or outside. The students actually enjoy very much. Not only their study, also their stay in Taichung. За оюутнуудын хувьд бол нөгөө дотор байранда байрлалч нь олон улсын гадны оюутнууд гэдэг утгаараа тэгэхээр хичээлийн бас чөлөө цагаараа бол оюутнууд өөрийгөө хөгжүүлэх одоо тэр 50 орны соёлыг таньж мэдэх гэдээ бас ерөнхийдөө бол чөлөө цагийн хөтөлбөрүүд бол зөндөө байдгаа. Тэгэхээр одоо кампус доторх болон кампусаас оюутны хотхон доторх болон оюутны хотхоноос гадуурх үйл ажиллагаа гэдэг ингээд оюутнууд бас чөлөө цагаараа хамрагдах боломжтой. Америкт одоо нөгөө хотхон дотороо бас ажил хийх боломжтой байдаг юм билээ шүү дээ тий. Тэгэхээр бас тайванд магадгүй юм боломж байт юм болов. What about the part-time job? Just the students, do they have any opportunity just working as a part-time in a campus? Yes, of course, yeah. I think in our university actually we have that kind of the opportunity for the student, especially with financial difficulty. Yeah, they can. If they have a financial need, you know, they can work on a part-time basis with the teacher, and they can get some money. Мэдээж оюутнууд сурж авах хугацаанд бол санхүүгийн үед бол бас мөнгө хэрэгтэй байгаа тийм. Гэрээс олгож ир. Тэгэхээр бас кампустай бол ажил хийх боломжтой. Зарим нэг одоо сайн оюутнуудын хувьд бол туслах хийж болно. Багш нарынхаа тэгээд кампустаас тодорхой хэмжээгээр ажиллах боломж байдаг. Тэгэхээр боломжийг ашиглаж чадвал маш олон боломжууд бол байгаа юм байна тийм. Тэгэхээр гэр бүлээр бас очиод суралцах боломж бас хэрэг юм бол магадгүй одоо ингээд бодож иж магадгүй л та хүмүүс маань нэг орх явчих болтгоо те хамт л явчмаар байдаг. Тэгэхээр тэр боломж нь бас хэр байт юм бол энэ талаараас та бүх ярихгүй юу? So what about some opportunities who are just having a family students, for example with the husband or wife, do they have any possibility to staying in the campus or just living there together with the family? Right now we have around 20 Mongolia students studying in Taipei Medical University. So most of them, of course, they are medical doctor, and some of them they will bring their family. Maybe they will start together, or maybe because we offer very good scholarship for students, so some of them will bring their family to start to study in our school. So I think there's no problem to bring, but if they can come along, they will be. The life will be, the living expense will be less. За тэгэхээр нөгөө Тайпейгийн анагаах ухааны их сургууль бол одоогоор бол 20-д Монгол оюутан суралцдаг. Тэгээд одоо оюутнуудын хувьд бол бас зарим нь гэр бүлтэйгээ байх тохиолдол байна. Тэгээд яг харьцангуй нөгөө залуу хосууд гэдэг утгаараа ч юм уу хоёулаа суралцах, хоёулаа амьдраад сургуульд амжилттай суралцж байгаа оюутнууд бас байдаг боломжтой. Одоо тэгэхээр визний тухайд ямар байд юм бол виз хөтлөх асуудал бол нэлээд
хүнд асуудал гэдэг шүү дээ. Хүн толгортой. So Тэгэхээр what визний about асуудал just applying for a visa, Taiwanese visa if they just decided to study in Taiwan? So how long does it take to apply for visa or application for? For application, we will start apply from November till next February. So I think it's around 4 months they can prepare and apply on our online system. So and then the class will be begin next September. So I think it's still tough time. Sometime just 1 year. You mean the for master program is 2 years. Bachelor's program. For bachelor program, it depends. If like for medical doctor training, you should have a 6-year academic training plus 2-year clinical. When they just decided to study in Taiwan, to just applying for a visa, just going to the visa? Taiwan visa. A visa. So how long does it take? I think there is no need to worry about the visa. Yeah. If they can get the admission. Yeah, for an undergraduate student, the visa usually lasts for 4 years. 4 years for the undergraduate, and for a master degree, about 2 or 3 years. It I think if depends. you will be our student, Yeah. the visa with no problem. Yeah. Until you finish Yeah. your degree. За тэгэхээр It's not a оюутнууд problem. окей. Yeah. Бакалаврын үед суралцахад бол одоо 4 жилээр виза аваа юм чинь. Магистр докторийн үед бол 2-оос 3 жилийн виз бол гарна. Тэгтээ тухайн материалыг бол хөвчлэн онлайнаар бүрдүүлээд ингээ авчдаг учраас оюутнуудад бол нэг их цаг шаарддаггүй гайгүй. Яг тухайн үед нь сургуульд одоо сурахгаа хүсээд материал энэ төрөө бүрдүүлсэн тохиолдолд бол нэг удаа хугацаа шаардсан гайгүй. За онлайнаар бүртгүүлнэ гэхээр гадаад дээр бүртгүүлдэг юм уу, Монгол дээр бүртгүүлдэг юм уу? So what about the online processing of application? Is it in English or is it in Mongolian? Chinese? Mongolian. In English. English. Англи Yeah, хэлтэй. in English. Онлайнаар бүртгүүлж чад юу бол тэгээ дандаа англи дээр л явж байгаа гэсэн. Маргааш одоо үзэсгэлэн болж байгаа. Тэгэхээр маргааш бас бүртгүүлэхийг хүсэж байгаа маш олон оюутнууд байхаа үүсэх аргагүй. Тэгэхээр маргааш одоо жишээ нь очихдоо бичиг баримт ямар нэг шаардлагатай юм эсвэл зүгээр очиод онлайнаар бүртгүүлчих юм уу? So what about the students who want to study in Taiwan? So they can just visit the Taiwanese educational fair. Do they need to carry the special documents or something? I don't think they need to prepare any special card because everything is online. So welcome to our booth in Chin Kids Hotel tomorrow, and they just like we can do some counseling and help them how to apply to our school. За тэгэхээр яг суралцахыг хүссэн оюутнууд байх юм бол маргааш одоо 9 сарын 5 6-ны болох одоо Чингис чөчөд бодол дээр болох боловсролын 50-ны боловсролын үзэсгэлэн дээр хүрэлцэн ирээд илүү нэмэлт мэдээлэл аваад ерөнхийдөө зөвлөгөөгөө аваад заавар зөвлөгөөгөө аваа явж болно. Тэгээд яг нөгөө тухайн одоо материал явахын тулд бүх ажлууд онлайнаар хийгдчихдэг учраас бол маргаашийн үзэсгэлэн дээр ирэхдээ бол их нэмэлт материал авч ирэх шаардлагагүй. So please just go. And they can get the information. Ердөө л үзэсгэлэн дээр ирээд нэмэлт мэдээлэл аваад бидэнтэй ирээд одоо зөвлөгөө заавар зөвлөгөө авахд л болно. Тэгэхээр одоо оюутнаас ямар нэгэн шаардлагатай төвшин гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлүүд шаарддаг бол одоо TOEFL-ийн оноо гэдэг ч юм уу тийм эсвэл ерөнхий шалгалтын оноо гэдэг ч юм уу тийм оноо энэ шаардлагатай байдаг болов. So what about some GPA? Is kind of grades or something. If the students want to study in your university, do they have any how to say the language ability, maybe TOEFL or just and Chinese kind of examination? Do they have to pass or learning? For our bachelor, if you want to be a medical doctor, of course your GPA should be very good. But the Mandarin is also very important because you need to do the Chinese interview and also do some Chinese tests. And for our graduate students, the English is very important. But if you can just like communicate and make some very minimal requirement, I think, and you can speak and write very well, I think that's fine for them to study our school. You needed just a TOEFL score? The TOEFL score is just like a supplementary as our reference. So we didn't say very, but you know, it should be have got some certain level. Should be Тийм everything will be
in English application form. It should be English. Тодорхой хэмжээний бол оноо байлгүй яах вэ? Тэгээд TOEFL-ийн оноо энэ төр бол өгсөн байх бас шаардлагатай. Тэгээд ерөнхийдөө нөө бакалаврын оюутнуудын хувьд бол англи хэл дээр сургалт явуулдаг учраас хэлний хувьд бол одоо харилцах чадвартай. Тэгээд мэдээж нөө тухайн багшийнхаа очиод лекцийг ойлгох чадвартай, тий харилцааны чадвартай энэ төр бол наазахын хэлний бол бэлтгэлтэй байх хэрэгтэй. Одоо магистр ч юм уу докторийн сургалтанд бол даа ялангуяа гүнзгийрээд ирэхээр одоо хятад хэлний мэдлэг бас шаардлагатай. Хослмол хэлний мэдлэгийн түвшин хангаад очих хэрэгтэй гэсэн үг. Яг эхний ээлжинд бол ерөнхийдөө англи хэлтэй хахад болно л гэж. I think for our university, actually, the international students, they can come in the London Mandarin. In Chinese, Chinese. They have at our university, I know the Chinese. in Chinese, Тийм хятад хэлтэй байж бас болно. Тийм оюутнуудын хувьд. Тэр нөө 50 ч бас нэг талаараа хос хэл сурах боломжтой орн болоод байна шүү. Багш нарын хичээлийг англи дээр ойлгохдаг мөн хятад хэлийг суралцах боломж бас тийм байгаад байгаа. Маргааш одоо 2 өдөр үзэсгэлэн болоод дуусчих нь тий. Тэгэхээр үзэсгэлэн очиж амжихгүй бас хүмүүс байгаа, орон нутгаас ирж амжих хүмүүс байгаа. Тэгэхээр бусад талаар мэдээлэл авах хүсэж байгаа хүмүүс яаж мэдээлэл авах юм бол? Үзэсгэлэнээр авч чадахгүй. Maybe during educational fair is on just 2 days. If some people they can just visit the educational fair, how they can get more information after the education fair? They will know more about our school, how to apply the minimum requirement of each department and our scholarship. So we will try our best to assist them to apply. Maybe they can just try to visit the Taiwanese Cultural Center in Mongolia. Yes. that would be helpful. Also helpful. Боловсролын үзэсгэлэн дээр бас ирж мэдээлэл авчаад хэрвээ болохгүй нөгөө глобал удирдагч дэд сургуулийн дээр ирдэг Тайваны боловсролын төвөөс ирж мэдээлэл авах боломжтой. Тайваны боловсролын төв хаана байд юм бэ? Салбар нь манай хаана дээр Монгол 3 дугаар сургуулийн ард үйлдвэр урлын сургуулийн хажуухан байрладаг. Глобал удирдагч дэд сургуулийн байр нь Тайваны боловсролын төв байрлаж байгаа. And I think the student can also go to the website. Actually, there is a lot of information, actually. Мөн оюутнууд өөрсдөө вебсайт ашиглаад сургуулиудын талаар олон мэдээлэл авч болно. About all the university in Taiwan. So I recommend students just go to the website. Вебсайтуудаар бас нэмэлт мэдээллийг өөрсдөө хайгаад харж болох нь. Дэлгэцийн дагуур утас байрлаж байгаа. Тэгээ үүнээс гаднаас нэмэлтээр утас хэлэх боломж байгаа болов тий. Ганцхан утсан дээр мэдээлэл авахараас үзэгчид бас төдийлөн авч дуудлахыг боломжгүй болох тохиолдол гардаг ч юм уу тий. Надад нэг ийм хоёр утас өгсөн л да. 8960, 8990, 50 мөн тий. 99 11 16 62, 99 10 68 58 гэсэн дугаарууд руу холбогдоод мэдээлэл аваад маргааш бас үзэсгэлэн дээр ирээд бас бүр илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Тэгэхээр маргаашийн үзэсгэлэн бол Чингис хаан зочд буудлын хэдэн давхартанд байрлаж байгаа вэ? What about the educational fair in Chinggis Hotel? Which floor? Second, I think it's second floor and Chinggis зочд буудлын Чингис хаан зочд буудлын 2 дугаар давхарт үзэсгэлэн болж байгаа. Тэгэхээр маргааш үзэгчд маань Чингис хаан зочд буудлын 2 дугаар давхарт 11-ээс 18 цагийн урт маргааш нөгөөдөртөө бямд нэм гаргуудад очиод Тайваны боловсролын талаарх маш олон мэдээллийг үзэсгэлэнгээс авах боломжтой, сургуулийн талаар мэдээлэл авах боломжтой. Тэгэхээр бидний ярилцах хугацаа энэ үрд өндөрсөн байна. Бидний урилгыг хүлээн авч студид маань хүрэлцэн ирж үнэтэй сайхан мэдээлэл өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Thank you for just visiting here and getting more information for the Mongolian students, and thank you so much. And good luck. Welcome to Taiwan and to study our university. Тэгэхээр welcome. Баярлалаа. Тэгээд Тайванд ирж боловсрол эзэм суралцаарай. За баярлалаа үзэгчдээ. Ажлын өдөр ярилцлага энэ хүрээд өндөрлөж байна.